Ковидарус коронавирустай халдварын үед эрдэнэ сандлага үзэл компани хагас хүчин чадлаар ажиллаж байна. Гэхдээ одоогоор 4 сая гаруй тонн нүүрс олборлож экспорт нь гаргахад бэлэн болжээ. За 4 5 дугаар сар зогссон алдагдлаа нөхөж төсөв төлрүүлэх мөн бүтээн байгуулалтын санхүүжилтийг таслахгүй хэмээн зорилго тавин ажиллаж байна. За ТВ тавлын сурвалжлагыг эрдэнэ сандлага компани тавлга уурхаа дээрээс та хүндээ мэдээлэл хүргэж байна. За тэгэхээр энэ компанийн хувьд бол сүүлийн одоо 2-3 жил бол ашигтай ажилласан. За эндээс Монгол улсын одоо 2 сая 600 гаруй мянган иргэдэд ноогдлын ашиг хүртэж байгаа. Одоо яг бидний зогсож байгаа энэ арын талбай дээр бол үндсэндээ нэг 4 сая орчим тонн одоо нүүрс бол албарсан байна. За ковидтэй холбоотлон 4-5 дугаар сараудад бол үйл ажиллагаа нэлээд тоглолцсон. За одоогор бол баруун болон зүүн санхи уурх зүүн санхүүд нэг 20 орчим хувийн одоо үйл ажиллагаатай. За үлдсэн баруун цахийн хувьд бол 80 орчим хувь одоо үйл ажиллагаатай ингээд явж байна. За Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа томоохон мега цэслүүдийг эрдэнэс тавталгаа хувьцаат компаниас санхүүжүүлж байгаа. За тухайлбал тавталгаа гашуун суга чиглэлийн 262 км төмөр зам. За тавталгаа зүүн баян чиглэлийн 416.1 км зам. За Утаг Улаанбаатар зэрэг томоохон төслүүдийг санхүүжүүлж байна. За эдгээр төслүүдэд ойролцоогоор за их найд гаруй төгрөг зарцуулж байна. За өнөөдрийн байдлаар тус уурхай 40 орчим хувийн хүчин чадлаар ажиллаж байна. За одоогоор 670 гаруй тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлээд байгаа гээ. За ковидын нөхцөл байдлаас шалтгаалan за экспортлын дагдлал үүссэн ч 7-8 дугаар сараудад нүүрсний экспорт нэмэгдсэн байна. Агуулгын хэмжээнд бол ойролцоогоор 4 сая тонн нүүрс бэлэн байна. Экспортлоход бэлэн. А хэрвээ хил гайлын нөхцөл сайжраад энэ ирчмэрийн ажиллах юм бол бид нар борлуулалтаа онд тусал хангалттай хэмжээгээр явуулах боломжтой болно. За хилийн гарцыг сайжруулсан тоолбото 7-8 дугаар сард ачлтын ирчим нэлийн нэмэгдсэн. Одоогийн байдлаар хоногт 200 машин, хилээр бол 600 орчим тээвэр иргэсэл эрдэнэ сандлагын нүүрсийг тээвэрлж гарч байгаа. Экспорт харьцангуй нэмэгдсэн гэж ойлгож байна. 7-8 дугаар сарын үед бол экспортын яг тухайн өмнөх жилийн сар гүйцэтгэл за тэгээд туцаас баталсантайгаа бол яг ингээ 100% билээ явж байна. За тэгвэл ихний 6 сараар яаж нөхөхүү гэдэг бол өндөр асуудал одоо юу гэдэг юм бидний өмнө тулхамцсан асуудалас тавигдж байгаа учраас энэ хүрээнд бол бас нөөц төлгөө гаргаад ажиллаж байна. За ямар ч байсан төсвийн орлогыг бол тасалдуулахгүй байх тал дээр бол бид нэлээд анхаарал хандуулж байна. Өнөөдрийн байдлаар харин 6 7 8 сарын орлого бол нийт одоо бид энэ хагас жилийн байх ёстой орлогын одоо 41 орчим хувь болоод өөрөөр хэлбэл 59% тасраа явж байна. Энийг бол одоо 9, 10, 11, 12 сард бол нөхөх төлөвлөгөөгөр ажиллаж байна гэж ойлгож байна. За одоогоор 7-8 дугаар сараад хагас жилийн орлогынхаа 41% эрдэнэс тавталгын уур хачид олжээ. За төлөвлөгөө ёсоор эрдэнэс тавталгын хувьцаат компани энэ онд 12.5 сая тонн нүүрс экспорт болж 1.5 их найд төгрөгийн орлого олохоор төлөвлөсөн. За одоогоор 676.5 тэрбумын орлого төвлөрүүлээд байна. За цаашид энэ байдлаараа ажил бол бүх төлөвлөгөөндөө хүрнэ гэж тооцоолж байна. За хамгийн гол нь